Ханаа өглөөний минь за би энэ сүүлд нэг талах хийгээд оруулсан байсан тий. За талахны мод талаар маш олон хүмүүсд мань асуусан учраас бяцхан бичлэгийгээд оруулчих гэж бодож байна. За энэ талах маань болохоор овонд 12 минут сүүлд нь хийгээд ингээд идэх юм бол маш гоё чипсэн талах болдог байгаа шүү. За талханд маань үндсэн орчих юм бол бор улан цагаан гурил яг нэг нэг аяг ордог байгаа. За тэгээ энэ дээрээ бүх төрлийн самар нууд, бүх төрлийн хатаасан жимс нууд. За энэ хатаасан жимс дотроо энэ яг түрки энэ хатаасан жимс бол маш гоё амт нэмдэг байгаа. За тэгээд цаашлаад синимон нэг албаг, тэгээд майлангийн үр болон ямар нэгэн өвнөд байвал бас маш гоё амттай олгож өгдөг. За зөгийн бал. За энд болохоор зэрэг давс, перц, сод, үндэсний сод орно. За энэ дээрээ нэг албаг, нэг лимоны жуус хийгээд өгнө. За энэ бүгдээ хийгээл ер нь бол алманд милкээрээ зураал. Талх маань бол нэг 40 минут 180 дээр шарахад бол маш гоё амттай болдог байгаа. За баярлалаа.